Энэ дээр нэг асуулт байна. Энэ сай дарга нарыг байж байгаа асуух шалтгаан бол энэ Нямбаатар сайд хариулах бах. Энэ аймаг нийслэлийн эрхийн архитектурын эрх үүргийг мэрэгжлийн байгууллага хууль үйлдэгээр хэрэгжүүлнэ гэсэн юм залдаг. Энэ ч одоо хуучин гарын үсгийн зурдаг хариуцлага хүлээдэг ийм харилцаа шүү дээ, тийм ээ. Улаанбаатар хотын ерхий төлөвлөлт, за тэгээд тэр ерхий төлөвлөгөөнтэй нийц зүйлж газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд туссан нэг дав газар олголттой холбоотойгоор барилга барих зөвшөөрөл ингээ бүх юм л ингээ явж байгаа. Энэ одоо бас нэг компанид өмнө одоо энэ өндөр барилгын зөвшөөрөл гэдэг болоод бас л нэг баахан авилгал хийх бол тэгээ нэг баахан шан харамж авдаг гэсэн ийм л асуудлууд үүсдэг. Энэ маань сүүлдээ нэг баахан ашиг сонирхлын зөрчлийн асуудал үүссэн хил ам болох юм биш үсттэй. Энэ эрхийг нь шилжүүлчлээ, өвөргийг нь шилжүүлчлээ, хариуцлага өндөртэй уйлдаад энэ одоо эцсийн тэр зөвшөөрлүүдээр чихэн гарын шиг зурж авах юм бэ. Энийг одоо яа зохицуулах юм бэ гэдэг талаар асуулт. За ингээд Нямбаатар сайд, Нямбаатар дарга захирагч нийслэлийн засаг дарга Нямбаатар хариулна. За баярлалаа. Би Зандал шатар даргын асуултанд маш товчхон хариулахыг хичээ. Манайх энэ нэр томьёоны алдаатайг өнөөдөр хүртэл явсан гэж мэрэгжлийн байгууллагууд үгэндэг. Архитектор гэдэг бол тухайн байрлалын хэлбэр хийц гадаад дүр төрх тухайн орчиндөө зохицолтойг тодорхойлдог албан тушаалтныг хот төлөвлөгч гэдэг албан тушаалтандаа холж хутгаж өнөөдөр хүртэл ирсэн баг. Өөрөөр хэлбэл урбан планер гэдэг энэ албан тушаал Улаанбаатар хотын ерөнхий төлөвлөгөөний хэрэгжилтэнд хяналт тавьдаг ийм одоо албан тушаал байх ёстой. Гэтэл манай хуулийн дээр нийслэлийн ерөнхий архитектор гэсэн ийм нэр томьёогоор орж ирсэн. Тэгээ одоо манай яг өнөөдрийн нийслэлд үүсэж байгаа нөхцөл байдал дээр нийслэл хот маань ерөнхий төлөвлөгөөгүй явж байгаа. Нийслэлийн ерөнхий төлөвлөгөө 2020 дууссан, хэрэгжилтэнд дууссан. Бид нар одоо дотоодын мэрэгчлэлтнүүдийн тусалцаатайгаар 2040 буюу 2020 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөг босруулах ажил хийгдсэн боловч барилга отоо байгуулалт юм засгийн газар дээр өгсөн чиглэлийн хүрээнд гадны хот төлөвлөлтийн одоо өндөр мэрэгжлийн мэрэгчлэлтнүүдээр дахиж 2050-ыг босруулж 2040-ыг босруулж ирэх үүрэг өгсөн байгаа. Тэгэхээр ингээд 2040-ыг бид нар удахгүй оруулж ирэхээр 2040 манай чинь хэн байх вэ гэдэг асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр яг өнөөдөр манай бэлтгэгдсэн ийм хот төлөвлөлтийн ийм одоо өндөр мэрэгжлийн бүтэн баг бүрэлдэхүүн манай улсад байхгүй байгаа гэж маш товчхондоо хэлье. Өөрөөр хэлбэл төрийн албаны зохих эрхэлсэн төвшинлийн болцол шалгуур хангасан дээр нь энэ 2040-ийн хэрэгжилтэнд хяналт тавих ийм болсон хүчний хомсолт орсон. Ийм учраас бид нэр 2040-ийг гадаадын одоо өндөр мэрэгжлийн байгууллагуудаар боловсруулах тендер зарлж байгаа. За энэнд хяналт тавьж ажиллах одоо хотын ерөнхий архитектор одоогийн нэр томьёогоор бидний томьёолж байгаагаар хотын ерөнхий төлөвлөгч түүний баг бол илүү өндөр мэрэгчлийн албан тушаалтнууд байх одоо босон хүчин байх учраас бид нар гадны инженерингийн компаниудын дунд зөвлөх үйлчилгээ зарлж Улаанбаатар хотын ерөнхий төлөвлөгөөний чиг үүргийг гэрээ хуулийн үндсэндээр гадны инженерингийн томоохон одоо нэр хүнд бүхий компанид эрхшилжүүлэн ажиллахаар ингээд төлөвлөж байгаа. За үүнтэй холбоотой зөвшөөрлийн эцсийн хариуцлага бол гэрээлэгч байгууллагын одоо танилцуулсан саналыг үндэслэж нийслэлийн засаг даргад хот байгуулалтын тухай хуулиор хүлээсэн үүргээрээ эцлэн баталгаажуулдаг ийм хосолсон одоо хяналтын тогтолцоог бүрдүүлэхээр бид нар энэ хуулийн заалтыг одоо бичиж оруулж ирсэн гэдгийг хэлье. Тэгэхээр манай энэ дотоодын аж ахуйн нэгж байгууллагууд бол энэ саяны одоо тэр хот төлөвлөлтийн одоо баг бүрэлдэхүүнээр үйл ажиллагаа явуулах манай тийм болсон хүчний нөөц байхгүй гэдгийг одоо хэлье. За ер нь гэхдээ JICA-гийн тусламжтайгаар байгаа нэг Улаанбаатар хотыг 2040 хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөө суур үзэл баримтлалыг батлаад 17-оос 19 онд суур үндэслэлийг нь батлаад тэгээд энийхээ дагуу дүгнэлт гаргаад одоо суур үзэл баримтлал тогтолцоо бүрдээгүй байна гэсэн нэг дүгнэлт гаргаад яваад байсан шүү дээ. Тэгэхээр Улаанбаатар хотын 2040 он хүртэлх хөгжлийн ерөнхий төлөвлөгөө тэр JICA-гийн тосомжтой хийсэн судалгаа төлөвлөгөөч нь
болоогүй гэсэн үг үү, болсон гэсэн үг үү? 20 онд хүртэл хийсэн ерхий төлөвлөгөөний чинь хэрэгжилтийг бас хян шалгаад 29.6% төр гэдэг дүгнсэн. Тэгээ хэрэгжээгүй шалтгаан энэ тодорхойлцсон байгаа шүү дээ. Энэ бүхэнтэй нь яаж уялдж байгаа юм бэ? Тэгэхээр болох. За. Энэ хамгийн сайд суу бүтэх урлал мөлөд. Энэ хамгийн сайд нааш. За, Нямбатар сайд. Тэг би энэ 2040 хэрэгжилтийн тайлан унссан дараа. Тэгээд 2040 тайлан үндсэндээ бараг 30% хүртэл 30% дэж хүрч хэрэгжээгүй байгаа нэг дөрвөн үндсэн шалтгааныг судлаачид тайлбарлсан. За, нэгдүгээр засаглалын тогтворгүй байдал гэдэг зүйлийг хэлсэн. Хоёрдугаарт энэ хот төлөвлөлтийн чиглэлийн байгууллага хоорондын уялдаагүй байдал энэ одоо төлөвлөлтийн алдаа гаргахад нөлөөлсөн гэдгийг хэлсэн. За, гуравдугаарт юуны санхүүгийн одоо хангалттай тийм чадах бүрдээгүй учраас энэ 2040 одоо хэрэгжээгүй гэдэг ийм үндсэн шалтгааныг хэлсэн. За, одоогийн бидний боловсруулчаад байгаа 2040-ийн манай дотоодын одоо болсон хүчний одоо баг бүрэлдэхүүний боловсруулад байгаа 2040-ийн үндсэн одоо концепц бол одоо байгаа Улаанбаатар хотын суурьшлийн бүсийн барилгажих дээд хязгаарыг хүрээ хязгаарыг тогтоох. За, барилгажихгүй бүсийн бас хүрээ хязгаарыг тогтоох. Цаашид өргөжин тэлж суурьшил шинээр бий болох бүсчлийг гурван төвшөнд гаргаж ирэх ийм байдлаар 2040-ийг боловсруулах ажил үндсэндээ боловсруулалтын шатанда хийгдэж дууссан. За, өмнөх нийслэлийн засаг дарга засгийн газрын хуралдаанд танилцуулга хийсэн. Засгийн газрын хуралдаан дээрээс энэ 2040-тэй холбоотой боловсруулалтын ажлыг гадны мэрэгчлэтнүүдийн одоо зөвлөгөөг авч иж гүйцэн боловсруулах ийм чиглэл өгсөний үндсэн дээр одоо дараагийн одоо тендер зарлах ийм шатанда явж байгаа. Бид нар ирэх 7 өнөгт гадны одоо энэ инженерингийн компаниудын дунд хот төлөвлөлтийн одоо туршлага зэргийг харгалзан үзэж 2040-ийг гүйцэн боловсруулах чиглэлээр нээлттэй тендер, олон улсын нээлттэй тендер зарлж байгаа гэдэг хэллээ. Тухайн үед улсын хурал танилцуулж ирснээр Японы JICA төслийн шугамар Almec корпорац, Oriental гэдэг корпорацууд энэ Улаанбаатар хотын хэтийн төлөвлөлт 2040 хүртэлх төлөвлөгөөний судалгааны ажлыг хийж үзтгээд бүр 2009 онд 40 хүртэлх төлөвлөгөөний суур үзэл баримтлалыг танилцуулаад ингээд энэ ажил нэлээд явцсан. Тэгээд энтэйгээ уялдах моялдах юмнууд нь тэгээд энэ мөнтал их сайн уялдах хэрэгтэй байх шиг нэг хуулиндээ шууд заачиж байгаа учраас хэцүү болчиход байна л да. За, ингээд байнгын оронс гарсан зарчмын